Дин Грин, Чосн, Эктем, Тальзюльчуань. Удачтын сорилтав. Амг Монгол туурхтны удачтын сорилтав нэвтрүүлгийн шилдэг оролцогч Ган Чулууны мөнх зул. Удач Ган Чулууны мөнх зул Дундгов аймгаас нэвтрүүлэгт оролцож байна. Онго тэнгэрээ залаад 7 жил болжээ. Эхний 3 жил бол ерөнхий болвол яг онгод тэнгэр гэж юу байдаг тэр талаараа одоо яаж зөв дэхтэй буулгахын талаараа суралцсан. Сүүлийн 3-4 жил бол яг хүний үзлэг хийж одоо зан үйлдэлтэй шимцаа. Над дээр одоо хар цагааны онгод гэж боодог. Гэхдээ харийн талын маань онгод буюу одоо ээж талаасаа боодог одоо онгод нь илүү. Гэхдээ би зан үйлдэлтэй бол цагаан тэнгэрийн болов. Цагаан тэнгэр гэхээр өвөө маань буудаг. Бөөг дахуй цагтаа бөөгийн уг сахиустай гэдгээ мэдсэн ч тэнгэрээ залалгүй олон жил болжээ. Одоо баг балчир наснаасаа одоо өвчин зовлон их эргүүлдэг, эмнэлгээр их явдаг, оншгүй өвддөг хүүхэд байсан. 4-5 настай байхаасаа эхлээд чихэндээ хий юм сонсоод нүдэндээ хий юм хардаг байсан. Тэгээ 2009 онд анх эхлээд бөө хүнтэй залгалтахад бол өөрийгөө онгод тэнгэртэй гэдгийг мэдсэн байгаа. Тэрнээсээ хойш бол нэдэл нилээдгүй олон жил одоо итгэхгүйгээр одоо төөрч бүдэлж явсан. 2013 онд Хөвсгөл аймгаас багшигаа олж уг сахиусаа залснаар онгодынхоо зам мөрөөр замнаж эхэлжээ. Манай өгш Хөвсгөл аймгийн цагаа өөр сумын хүн байдаг. Одоо өдөө өрх зам мөрийн маань бас нилээдгүй цааж өгсөн байдаг. Нэвтрүүлэгт орсноор өөрийн бэлэг авьяасаа хурцлж нөгөө талаас бөөгийн зан үйлийг зөв талаас нь олон нийтэд харуулах боломжийг олгожээ. За нэвтрүүлэгт орохтой бол өөртөө ихтгэлтэй орж ирсэн. Ягаад тэгэхээр бас 7 жил хөөлцөн өмнө зүүн бэлгийн талаанд орсон онгод тэнгэртэйгээ одоо дуудаад яаж харьцах вэ? Ямар сорил дээр айлтал одоо харин сэхүүс үү, цагааны сэхүүс үү гэдгийг дуудаад одоо бүрэн төвлөрөө сурцсан болохоор бол тийм одоо ихтгэлгүй байх зүйл бол байгаагүй. Мэдээж маш олон жил хүний юм үзсэн бас тодорхой хэмжээний бол одоо нөгөө чадварыг өөртөө шингээсэн болохоор нэх айж юмсэн юм баггүй. Олон бүх хүн өрсөлдөж байгаа гэдэг утгаараа одоо нэг сорилыг давах тусам ингээ мэдрэмж илүү нэмэгдэх тал бол байсан. Ягаад тэгэхээр энд чинь бас хэдийн улаач хүмүүс өрсөлдөж байгаа ч гэсэн дээр нь бас нөгөө хардаг онгод тэнгэрүүд нь өрсөлдөж байсан одоо Сэнтэй ахин гэж юм байдаг та. Тийм болохоор бол одоо энэ сорилд орсноор бол бас өөрийн чадвар чадамж бол нэмэгцээл гэж хэлэх гээд байна. Хэдийн улаачтын сорил гэж байгаа ч гэсэн хүн 5-10 минутын дотор онгод тэнгэртэйгээ холбогдож мэдээлэл авч сурсан байх хэвээр. Татаж дуудна гэсэн. Галын тахилга. Энэ бол улаач мөнх цулын хийдэг гол зан үйл. Айл өрхүүд галаа тахиагийн улмаас уруудан гундах нэг үндэс нь болдог байхад галаа тагсан айл өрх өнг орж өснө дэвждэг байна. Хүн болгол нөгөө айл гэрийн гал голомт тахин гэж ярьдаг. Гал голомт тахиж байгаа хэдий ч гэсэн энэ жил надаар гал тахиулсан болвол эрхчил гэхэд тодорхой хэмжээний өөрчлөлттэй болсон байх ёстой гэж үздэг. Ягаад тэгэхээр айл гэрийн гал голомт хийдэг. Одоо нөгөө буян хишиг, гарлаг, гарцгай, бүрцэд бүхэл юмтэй нь хамааралтай байдаг болохоор одоо галаан тахиулсан айлууд бол жил жил эрэхтэх тусам ингээ ахиж дэвшсэн байдаг. Өөрийн одоо зан хийдэг зан өвлүүдтэй айл гэрийн гал голом тахих, лус аргадах, хар цагаан хилам дарах, хараал цөхөл хариулах тэгээ оншин одоо олдохгүй эмнэлгээр явж байгаа хүмүүсийг бол нэлээдгүй олон хүний одоо эрүүл болгосон. Одоо хамгийн ойрын жишээнээс харахад бол
сая нэг 20 хоногийн өмнө 2 настай хүүхэд эмнэлгээр яваад 8 хоног халуураад онш нь гарахгүй байнаа. Тэгээ эмнэлэгдлийнх нь онш бол хоолны нөгөө эдэт буглаа гэдэг онш тавьсан хаалгаа гэж хэлсэн гэдэг. Тэгээ миний онгод тэнгэртэй уулзаад бол нөгөө хоолных нь өвчин биш болж таарад. Тэгээ эмнэлгээс одоо гарсан байгаа. Ер нь альва нэг хүн өвдөд өвчин зовлон ирээд онш алдахгүй байхад одоо шашин талын бол заавал тодорхой хэмжээний нөлөөлөл байдаг. Тэрийг нь дарах хэрэгтэй гэж миний онгод хэлдэг. Хүн өвдөд зовх одоо ямар нэгэн гай барцад гарч ирэхэд заавал шашин талын нөлөөлөл байдаг болохоор энийг бол өгөөс гэж болохгүй гэж хэлнэ. Өвдөд онш нь алдахгүй байгаа хүнд бол заавал шашны нэг нөлөөлөл байдаг. Тэр нь одоо жишээ нь гэхэд болохгүй газраар явж дайрагдсан байдаг юм уу, үхэхэр юмд очисон байдаг юм уу. Энэ бүх нөгөө адын дарцсан байхад бол хүн өнөөдөр өөр болдгоо. Бөөмөргөл гэдэг байгаль дэлхийтэй салшгүй холбоотой ойлголт. Өвөгдөдсийн өгсөн энэ авиас бэлгийг илүү хурцлж, мэдрэмж чадвараа дээшлүүлэхийн тулд удаачдын сорил нэвтрүүлэгт оролцож байна. Ер нь сорилууд маань бол нэлээ хүнд байсан. Эхний одоо эхний 7 хоногийн төгтөнөөс бол шилтгийг авсан. Гэхдээ тэр бол их гинт юм байсан. Аавна гэж бодоагүй. За тэгээ яг тэр нэг одоо нөө сүмстэй байшингаас өөрийнхөө нуусан эд зүйлээг олох. Тэрэн дээр бол ерөнхийдөө мэдэрсэн байсан. Хоёр сорилгын явцыг мэдсэн байсан. Хэлсэн үг болгон гарсан үг болгон байндаа тусч байсан булаач. Мөнх цол танд бас маш том баярыг хүргэе. Юурын тэр шилдэг болох бол бас л их гоё юм билээ. Үүрэг хариуцлагын хажуугаар бас нэг онгод тэнгэр өөр өөрөө бахархах ч гэдэг юм улам одоо онгод тэнгэртэй баясах тал бол илүү болдг юм билээ. Шилдэг улаач мөнх цул. Нэвтрүүлгийн сорилд улаачд харилцсан адилгүй гүйцэтгэлтэй байсан билээ. Гэхдээ улаач мөнх цулын хувьд олон сорилыг амжилттай давсан. Сая энэ сорилын явцуд бол ерөнхийдөө нөгөө хийжсэн зан үйл одоо мэрэгжилжсэн мэрэгтүлэгтэй маань их дөхүү байсан болохоор бол тийм хүндрэлтэй их хэцүү зүйл бол байгаагүй гэж хэлмээр байна. А ягаад тэгэхэр хүн өнөөдөр онгод тэнгэртэйгээ бүрэн дүүрэн холбогдсон байхад бол тэгээ ямар ч одоо сорилыг бол ямар ч хэцүү зүйлийг давдаг гэдгийг бол сая мэдчихвлаа. Энэ нэвтрүүлэгт эхний 1-2 сорил яваал одоо нөө сорилд ороод эхлэхээр хүн улам хурцлагддаг юм билээ л дээ. Өөртөө ихтгэлтэй болоод ямар ч лээсэн цаанаас орж ирж байгаа мэдрэмж онгодтой харьцаж байгаа байдал хүртэл бол их тийм дэвшилттэй болсон. Одоо нөө зэндаахын чих юм уу? Тэр талаараа шал өөрөлсөн. Эрэгтэй хүн байх шиг байна. Насаар бага. Бага. Тэ. За таны сонгосон автомашин. За энэ уртлын үзье. Харин урд хаалгыг онгойлгох гэдэг нуусан хүүхэд маань байж байх нь тэрэ. Олон арын улаачин хий чадаагүй бүдэрсэн сорилгыг улаач мөнх цул тун чамжилтаа гүйцэтгэж чадсан юм аа. Машинтай сорил болвол надад хэвд бол тийм хүнд биш. Өмнө нь бас өөрөөнд сориод үзсэн байсан. Тэгээ хүний энерги бол ямар нэгэн байдлаар мэдэгддэг. Бусд нь хоосон ганцхан машинаас хүний энерги болох. Тэгээ дээр нь нэмээд ямар ч энерги шингээгүй шинэ машинууд байсан. За хүн алга болсон тал дээр бол мэрэгэлж ирсэн. 4-5 жилийн өмнө сэрч мэддэг охины тал дээр бол цагдаагийн байгууллагын ирж уулзч байсан. Тэндээр тодорхой хэмжээний мэдээлэл өгсөн. Бас бус тэгээл орон гэрээсээ гараад ууж идэд алга боллоо. Охин хүүхэд алга болчлоогүй юм хүмүүс бол мэрэгэлжээс. Хамгийн түхэн юм ер нь хүнийг амьд биш үү гэдэг нь цогц бол. Түхэн шүү. Дөнгөж 25 настай залуу насны эрч хүчээр дүүрэн байх энэ насан дээрээ охин нь аимшигтай өөрчлөгджээ. Эгэл даруй бэлсэн охины үг хэл үйлдэл гэр бүлийнхнийг айлгаж эхэлжээ. Айлын эрх таньх хүүхэд магадгүй айлын ганц хүн байж болно. Их юм дураараа ихтэй юм ганцаарцсан отоогийн байдлаар ганцаарцсан энийг зүрхтэй лсэн сэтгэл тавгүй байна.
нэг ингээд нэг юм нь орж гараад алдаж оноод байгаа юм шиг. Ганцаардмал охин. Магдгүй түүний дотоод ертөнцийн хэд ганцаардлаас үүдэл ийм үйлдэл гаргаад байгаа гэж юу? Энэ байдал удаан биш юм. Богино хугацаанд юм нэг сандарлын байдалтай болчих. Ээжийнх нь хэлснээр энэ бүхэн богино хугацаанд явагдаж байгаа. Би бол хэлэхдээ бол энэ оюун санаа нь ингээд орж гараад ийн л гэж л гээд. Оюун санааны өөрчлөлтийн зургнаас нь хараад мэдэрч байлаа. Одоо хүн танихгүй ч гэх юм уу? Би нэг ерөөсөө энэ сэтгцэн юмд орцсон хөхтэй гэж хэлнэ. Юунаас болоод? Энд дайрлах. Удаагүй. Дайрлагад дайрвлаад сэтгэлзэн хувьд өөрчлөлт орсон гэж улаач мөнх зул үдч байсан юм аа. Энэ асуудалд нь дэм тос олж харах цэсл хийж болно уу? Болно. Энэ бол би дайрлах тал юм. Цаа зүгээр болох хөхтэй наа л гэж хэл. Амьдралд ойрхон сорилууд нь их одоо дөхөн байсан л та жишээ нь алдагцсан адуу мал одоо өвхөр болох. За дээр нэмээд хоёр биенийхээ юмыг нуух. Энэ бол бас миний хувьд бол гайгүй дөхөн байсан. Ягаад тэгэхэр би өмнө нь хийж үзчихсэн сорил болохоор. За хамгийн хэцүү сорилын тал дээр гэвэл би ерөнхийдөө нөгөө мэдээлэл хүнээс хүний нүднээс авах их дуртай. Тэгсэн нэг дүүн алга болсон ихч маань ерөөс өөрөө хомд суучаад тэн дээр нэг жоохон ажиллагаа тийм байсан да. Султалт. Боргой тугалтай үнийг нуухаар шийдчихэ. Өрн тугалтай улаан алдсан үнэ боргоон гэрээс баруун урд зүгт уулын бэлд байгаа. А тэнэх. Та би баруун урд ихтэй явна. 5 шүү мэл нэг. А миний бол мэдээж ойлгомжтой. Тэ? Бүгд тэ хэрэг хэрэг. Хатуу биш, ишиг биш. За. Үхэр. Үхрээ. Улаач мөнх цул сорилыг сонсныхоо дараа баруун урд зүг тишээ явах хүсэлт гаргалаа. Үнэхээр л тэр зүгт тугалтай үнэ байгаа билээ. Эхдээ улаач маань зөв газраа олж чадах хэсгийг хамтдаа харцгаая. Энэ бол одоо та өөрийгөө сорьж ирэх эсвэл онгодын тусламжтай байна. Би нөгөө адуу мал мэрэглэхтэй бодвол одоо ерөнхийдөө өөрийгөө ерөнхий бол хамгийн сайн мэдрэх хэстэй минь гэж үзтгэн. Дотор би түрөөс айгүй их бүүлцэл тоо. За тэгэхээр та манай одоо тэмүүж нэлэх хэстэй. Хаашаа зүү баруун өмнө чигрүүгээ ингэсгээ явна. Ер нь боо улаач хүн зүгийн баримжаа алтна гэж юм байх уу? Зүгийн баримжаа алтна гэж байхгүй. Аха. Зүг чигээ бол зүг гаргалаа. Баруун урд зүг гэж. За бас юу байгаа вэ гэсэн чинь хүр байгаа л гэсэн. Гэтэ тугалтай хүрж арай хэлээгүй байна. Энд бол одоо хоёр амтан байгаа гэж би. За ямар хоёр амтан байна? Би өвхөр гэж хэлсэн. За өвхөр. За та зүсэлч тийм л юм байна. За ийм юу штэ. Би одоо өнгөнд байх гэлээ. Хамаагүй та энд яач бол. Хүрэн одоо ийм нэг юм хол өнгө. За шар борог. Тэ, шар борог. Одоо орой өмнө нь байгаа шүү дээ, тэ? Жохон баруун тишээ эргээд харагдчихж байгаа. За одоо хаашаа. Одоо наадгаа давна да. Оо, оо. Тэрэн шүү дээ. Тэрэн. За. Одоо бидний яг байгаа зүгээс. За, хөдлөгч хараарай. Баруун урд зүг. Манай улаач мөг зүйлээ хэснээр яг энд хоёр амт байна. Тэр Өөрийн хувьд бол хэрэг хүнд вэ? Надын хувьд бол би нэг одоо чаддаг юм. Адуу мал мэрэглэх бол одоо сүүл орчин цаг үед тийм одоо ингээд адуу малын холгай шанц зүйлийг сонсогч тийм одоо ингээд хэрвээ тань дээр ядарсан одоо ингээд хүмүүс хэрвээ таныг зориод очих юм бол та энийг 100% гэж байдаг бол хэдэн хувьд таалах вэ? 100%. Надаа итгэж чадах юм бол альва нэг юм итгэлцлээсэн байдаг. Итгэлэн тэгээд ирсэн үнд бол миний онгод тэнгэр 100% тусалдгаа. Улаач мөнх зул өөртөө ихэд итгэлтэй байж анханасаа зөв зам руу хөдөлж олох ёстой малаа хугацаанд нь олж чадлаа. Хөдөө орон нутгаас хүмүүс маань одоо адуу ахтаа алдсан, өхөр малаа алдсан гэж их холбогддог байсан. Дээр нэмээд энэ сайхан хурдан буянгуудыг одоо нөгөө хүмүүс хулгайлж явах тал ихтэй байдаг болсон. Тэр өмөрхөө хүмүүстэй их холбогддож л адуу ахт хөрм малныхын сургыг гаргаж ирсний хувьд олж өгч ирсний хувьд бол энэ сорил надаа бас их боломжийн сайхан байсан. Онгодороо бахархмаар санагддаг. Онгод тэнгэрээрээ бахархмаар би энийг чадчихсан юм бэ. Дахиад нэг ядарсан хүн тусалчий та гэж их урам зориг авдаг та. Тэрнээс биш би энийг чадцсан би илүү юм бэ гэж өдрөдөө нуу чэжээнд дэлдэж бардаж явсангүй. Ямар ч гэсэн тэрүүгээрээ л одоо өөртөө ичвч би чадчихсан юм бэ. Би мундаг байгаа юм бэ. Хамгийн гол юм хүн заслаа хэлгэн засал нь хүрэх гол.
Тэрнээс зүгээр ингээ бүгийн өмсгөл хоёг дуулаг өмсөөд ингээ суучих тань гол биш. Нэг ч ихсэн айлын амьдрал элэг бүтэн болох. Нэг ч ихсэн айл өксөж дээшлэх. Зовлонгоосоо салах бол одоо хамгийн гол мэдрэмж бүгд. Машинтай сорил дээрл гэхэд тоормц нь ажилтдаг машиныг олж чадсан юм. Удаач мөнх цул сонгосон машиндаа суучээ. Гэхдээ түүний сонгосон машин яг цаг нь тулгаад тоормзон ажилч зогсож чадах болов. За үр дээр итгэлтэй. Итгэлтэй. Саар дүнгийн машин гэж хараад эсвэл Вернагийн хоёр дор нэлээ гацлаа доодлоос шалавч. Гшгэр. Харагсан. За. Удаач мөнх цул энэ удаагийн сорилтоо амжилттай оролцсон юм. 5 машинаас зөв машиныг олж чадлаа. Энэ нэвтрүүлэгт орсноос хойш нөгөө над руу нэлээд хүнд зовлонтой хүмүүс холбогдох болсон. Тэрийг нь би болохоор одоо нөгөө тэнгэртэй бас шалгуурт ороод юм наадганд орцсон болохоор бас цаанаасаа явуулж байгаа юм болов уу гэж бодсон. За улаач улснаас хойш хамгийн хүнд цан уул маань сая энэ нэвтрүүлэгт орсны дараа хоёр хатуу цан уул очирсан. Нэг нь болохоор 14 настай охин эмлэгт одоо найдварг болцсон гэр орныхан салах ёс гүцтгээгт. Тэгээ онгод тэнгэрийн буулгаж тэр зан үүлийг хийсэн. Одоо тэр хүүхэд маань босцсон, сайхан болцсон байгаа. Тэгээ сая нэг Хөвсгөл аймгаас нэг ихнэр нь 30 гаруй насны хүүхэн л тээ. Нөгөө унж татдаг, чихэнд нь хий юм сонсогддог болцсон. Тэгээ юм ярьж тахан болцсон хөөрсөн. Тэр хүнийг бол онгодоор оруулаад засуулхад бол 3 хоногийн дотор зөв зөвөрлөө явсан. Бөө хүний хамгийн баярламаар юм нь хийсэн засал хүрэх мэрэглэхтэй гол биш. Ингээ сайхан болчлоо, ингээ эрүүл сарвал болчлоо. За энэ үгийг хон сонсгол хамгийн сайхан байдаг та. Эзэнгүү Балгаст өөрийнх нь эрчим нэрэг шингэсэн зүйлийг нуухад төвгүй болж чадсан билээ. Түүнд хүнд хэцүү сорил гэж байгаагүй юм. Биш ээ. Шилээлээ. Дөрөвт хөрөө гэхэлэр энэ үү 2 дөрөвлөө татчихъя. За. Улаач мөнх цул нааш цааш нилэн явсаар. Эцэстээ нэгэн өрөө гисэн юм аа. Тэ дөрөвт хөрөө гэлж бодох юм гэтэр. Төрөө орж ирэх тийш юм татахгүй дөө. Дөрөв 2 дахь хөрөө. Би нүрэг сонгочихё. Би нүрэг үү? Тэ, гэтээ нэг юм юмний булан саар л юмний доо дээр ч болоо гэж л ойлгож байна. Өөр оролт үзчих. Булан доохгүй. Юмний булан доо. Баярлалаа. Дөрөв дөрөв яг энэ булан доо. Таны хэлцүүдээр нь тав. Мөнх цул сорилоо маш амжилттай гүйцэтгэж чадсан юм. Баярлалаа. За баяр үгүй. Таныг сорилосоо энэ одоо таныг өөр хайц зүйл хайхаас гадна танд өөр нэг ямар нэг энэ объект юм чимээ янз бүр мэдрэгдсэн нь. А би яг энэ дөрөө сорилтоо анхаарлаа хандууллаа. Гэхдээ гадаа бүлгүүд бол би бол юмтэй гэж хэлнэ хэрэгтэй үнийг гэдэг боож өгсөн болвол гэмээр юм. Тийм ба. Улаач мөнх цул зург авалт явагдаж байгаа газарт хүн хүчлэгдэж нас барсан байх гэж хэлсэн юм а. Энэ балгас болсон газарт юу ч тохиолдсон байж болох юм. Амг Монгол туурхтны улаачдын сорил 5 нэвтрүүлгийн шилдэг оролцогч ган чулууны мөнх цул. Од гадраасч улаач мөнх цулыг зорин ирж байгаа хүмүүс олон гинэ. Чадхыхаа хэрээр онгодынхоо тусламжийг хөргөж олон түмэндээ тусдаа дэмтээ явахыг хүсдэг. За яг 7 жил болсноос хойш сүүлийн 4 жил цан үйл хийхэд бол алдагдсан адуу мал болох эм насны ер нь бол тэгээ бүхэл төрлийн
засалтан болвол одоо хар хил аман дээр нь болвол харын онгод маань илүү одоо бууж засах, цагаан хил ам, айлгарын гал голом тахих цэсл дээр болвол одоо цагаан онгодоо дууддаг байгаа. Ер нь яг ингээй ажиглахад болвол бүхэл төрлийн цэслийг хийчээд энэ даа л гэж өөртөө дүгнэлтүүгөөд байгаа да. Архины асуудалтай хүмүүс их хэрэгж байна. Дээр нь нэмээд энэ аншин нолдохгүй яваад эмнэлгээр өвдөж зовоод өр ширэнд орцсон. Ер нь тэгээ гэр бүл салалтаас айгүй их байдаг болжээ. Гэр бүл салалт, гурам эхлэлт. Ийм одоо ерөөсөө төрөл бүрийн зовлонтой хүмүүс ханддаг. Дээр нь нэмээд дайрлах болсон болоогүй онгод тэнгэр залгуулж буулгасан өр ширэнд орсон. За дээр нь нэмээ шалтгаангүй оншгүйгээр өвчин гарахгүй өвдөх. За тэгээ ер нь бүхэл төрлийн юм бол орж ирдэг те хүний нөө амьдралд одоо байтгал бүхэл зовлонгууд бол одоо өвчин, зовлон, салбалт, өршир, хараал, зүхэл гэл бүхэл талын одоо цаан үл засал нам орж ирдэг. Шорон оронд орох гэж байгаа хэл эсрэгт гүтгэгцэн гээд тэгээ энэ бүх хүмүүний зовлонг одоо сонсоод үзэж өгчөөд ардан засаа тэр хүмүүсээсээ баярлалаа гэдэг үгийг сонсох бол одоо бүх хүнд бол үнэхээр одоо бахархмаар зүйл байдаг. Миний онгод юм мундаг байна. Би ингэж чадчлаа гэж одоо өөртөө л ингэж урам авдаг. Ганц зүйл нь тэр хүмүүс идэгрэх сайн сайхан болох нь байдаг да. Ханийн тэнгэр үрийн заяа дуудах засал дээр бол бас нэг миний онгодын давуу тал байдаг. Ханийн тэнгэр дуудахад бол ерөнхий төдий багцаанд тиймэрхүү царайны тим хүнтэй уулзах юм байна гэдгийг нь бол хэлээд өгчдөг. За үрийн заяа үр хүүхэд болохгүй одоо ядарсан хүмүүс их явдаг. А яг би тэр заслыг бол онгодон буулгаад хэлэхэд бол яг миний онгодын хэлсэн жил дээр бол үр хүүхдээ болцсон, салах гэж исэн хүмүүс салхаан болцсон ч гэдэг юм одоо үр хүүхдгэн улмаас бас салалт их байдаг болчихлээ. Тэгээ эмнэлэг талын яг тийм таг болохгүй гэсэн онш байхгүй бол үрийн заяаг бол нэг биш нилээдгүй болон үүнд бол дуудаж өгч тэр зан үйл маань хүрсэн. Бүх хүн дээр очихоор одоо ямар нэгэн хүн дээр очихоор ийм удмын хорлол гэдэг юм байна гэж хэлж явуулдаг. Энэ удмын хорлол гэдэг юм бол яалтчгүй байдаг. Дээд одоо удам үед нь уул өстэй буруу харьцсан одоо газар тэнгэртэй буруу харьцсан хүн байгаа. Тэр нь ингээд нөгөө тедэн үеэр ингэж явагддаг юм бол байдаг шүү. Тэгэхээр удмын хорлол гэдэг юмтэй бол хүмүүсийг бас эвдрээсэ гэж хэлмээр байна. Тэгээд дээр нь нэмээд энэ амин золиг гэдэг нэг засал байгаа л да. Энэ ямар учиртай засал юм гэхээр яг нөгөө өвхлөн нь одоо толцсон хүн хинтийн байдлаар аваарт ороод юм уу эмнэлэг талаасаа болохон болцсон гэдэг оншийг авсан хүнд бол амин золиг гаргаж өгдөг. Амин золиг гэдэг нь одоо нөгөө өвхлийнх нь оронд одоо бүх хүн өөрөө эрдэм чадлаараа өөрөм явуулж тэр хүнээс тэнгэрээс нас гуйдаг зан үйлэг бас л нилээдгүй болов да хийсэн. Боо удганд хандаж тосломж гуйж байгаа хүмүүс харийн талын зүйл гуйхынч элбэг байдаг үлээ. Боогийн ёсонд хараал хийх зэргээр хэн нэгэнд муу үйл хийхийг хатуу хорьвилдаг. Харийн талын бүү гэхэрэй хүмүүс хараалждаг гэдэг бүү гэж ойлгодог байхгүй. Гэхдээ өгөө эн чинь харийн тэнгэр гэхээр эхийн талын давамгайг нэлчиж байгаа юм. Цагааны тэнгэр гэхээр эцэг талын давамгай. Энд чи одоо хоёр тэнгэр бууж ялдаа гэхэд аль нэг нь толгоо онгод гэж явдаг байхгүй юу? Тэгээд яг уу харийн талын онгод бол хар хилам хариулах одоо тийм үүлэн дээр илүү болохоос өдий олон жил бүгийн замд үүлэнд орчод бол хүнд хараал хийж байгаагүй. Энэ яагаад хараал хийж муу юм хийдэггүй гэхээр үүл өөр гэж байдаг. Тэгээд тэнгэр шүүдэг. Бөө хүмүүсийг бол дандаа тэнгэр шүүдэг. Нэг хэрэгтэй хүн ирчээсээ маа зүрх нь өвдөд өрөөсөө бөглөрөө болохон болцсон. Ажил төрөл бүхэл юмнаасаа гарцсан. За яг үзээ засал ном хэлэхэд бол удхан үнээр дамжуулж хараал хэлгэсэн байсан. Юунаас олсон бэ гэсэн өмнө салсан ихнэр нь зориулж одоо хараал хэлгэсэн байсан. Ер нь яг энэ хараалыг хариулахад бол буцаага тэр хүндээ хариулдаггүй. Одоо уул ус, газар дэлхий, шингээж болох юм шингээгээ гаргана уу гэхээс буцаагад хүнд нь явуулчих юм бол эн чинь би өөрөө хараал хийж ээ гэсэн утгатай болчихно да. Улаачд өөрийн гэсэн ховц хэрэглэл эд зүйлтэй. За онгод тэнгэртэйгээ холбогдож дуудлага ихэд бол мэдээж бүх хүний одоо холбож өгдөг зүйл нь бол хэсэнгэрэг
дээр нэмээд энэ хуурага. Хуурын дуу бол энэ явган бөлөгөөр бөлөгддөг. Энэ бол ялтчгүй бөө хүнд байх хэвээр одоо багаж зэвсэг. Одоо нэгэсэндээ бол хөдөлмөрийн багаж зэвсэг гэдэгтэй ялгаагүй. Онгодтой нь холбож өгдөг зүйл. Хуурын дуу дээр нэмээд ямар ч одоо хар ил хамраал зүхэл уул усыг уриач чадах одоо юм шидтэй. А хүмүүс буруу ойлгоод одоо хөгжим амаараа хөгжим тоглоод гэж яриад байдаг үгүй маа эн чин болвол газар дэлхийн уул усаа аргадаж онгод тэнгэртэйгээ холбогддог одоо хэрэглэгдэхүүн маань байгаа юм шүү. Нэвтрүүлэгт орсноор өөрийн бэлэг авьяасаа хурцлж нөгөө талаас боогийн зан үйлийг зөв талаас нь олон нийтэд харуулах боломжийг олгочээ. Хөөг бол одоо зөв ойлголт талаа зөв хүмүүс одоо зөв ойлгодог болохын төлөө бол нилээдгүй тэмцэн гэсэн бодолтой байгаа. Эхлээд энэ улаачтын сорилд орох. Тэгээд тэрнээс цаашаа нь одоо яаж хөгжүүлэх хэрэгтэй гэдгийг хөгжүүлээ зогсгүй яана л гэсэн бодолтой та. За миний зорилго сайн удахын болоод одоо ядарсан зүдэрсэн ард иргэдэд туслаад тэгээд бөө гэж ер нь яг ийм байдгийн шүү. Одоо бөөгийн шид гэж ийм байдгийн бөө хүн бол одоо чадвар ихтэй шүү гэдгийг л харуулах юмсан гэж боддог тоо. Ер нь бол яг энэ бөө мөрөглөгийг л одоо нэг тултал нь л одоо өгт нь үртэл одоо суралцчих явах юмсан л гэж боддог. За ер нь энэ нэвтрүүлэг бол маш сайхан байлаа. Тэгээд өдөө хүртэл одоо намайг тэмцэн утган багш галынхан одоо онгод тэнгэр намайг тэмцэн та бүхэнтэй баярлж байна. Амаг Монгол туурхтны улаачдын сорил тав нэвтрүүлгийн шилдэг оролцогч ган чулууны мөнх зул. Хамаг Монгол туурхтны улаачдын сорил тав нэвтрүүлгийн маань шилдэг зураг оролцогч маань пеналда шалгар оролцсон байгаа. За одоо дэлхийн даяар тархаад байгаа одоо энэ коронавирусаас болоод пенал маань одоо тодорхойгүй хэмжээгээр хойшлогдсон байгаа. За Хамаг Монгол туурхтны улаачдын сорил тав нэвтрүүлгийн одоо шилдэг зураг оролцогчтой одоо холбогдохыг хүсвэл Хөгтөнгөрийн чуулга хэмжээнд ирж үзүүлж болон сорьж болно. Нэвтрүүлгийн доогуур явж байгаа утсаар холбогдож улаачдаа мань уулзах боломжтой гэсэн үг. Хөгтөнгөрийн чуулган агтэм төлөвлөж байна. Монгол дуурхтны улаачдын сорил тав.